Монгол Улсын Их Хурлын дараах зандах хуулийн хэлэлцүүлгэд эрүүгийн байцаан шийтгэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, прокурорын байгуулгын тухай хууль нэмэлт оруулах тухай, хуулийн төсөл болон эрүүгийн байцаан шийтгэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, прокурорын байгуулгын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг улсын хурлын гишүүн Алтан Хуяг өнөөдөр өргөн барьлаа. Монгол Улсын иргэн эрх хүлээг хамгаалах олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэх эрүүгийн байцаан шийтгэх хууль засан прокурор төрийн нэрийн өмнөөс иргэдийн эрх ашигыг хамгаалах хүднээс мөрдөн шалгах ажиллагаа явуулах эрх зүйн үндсийг бүрдүүлэхээр энэхүү хуулийн төслийг боловсруулсан болого хууль санаачлагч гисэн улсын хурлын дарга танилцуулсан юм.